та бүхэн дарин амар амгалан айлтгая. Жохлыг шударгаар шурх оргинуураатай Оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн пүрэв гарагийн мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. За энэ өдөр Орхон аймагт болж өнгөрсөн үйл явдлын мэдээллийг хүлээн авч үзнэ. Ардчилсан намаас өнөөдөр улс орон даяар бүх нийтийн эсэргүүцлийн 50 жагсаалыг зохион байгууллаа. За энэхүү жагсаалд Орхон аймгийн иргэд болоод ардчилсан намаас татвар тэтгэврийн насын нэмэгдэл, шатхууны үнийн нэмэгдлийг эсэргүүцэж, амрын талбайд 2 дахь удаага шүүгэлдээ 50 жагслаа. За энэ удаагийн эсэргүүцлийн 50 жагсаалд 10 гаруй төрийн бус байгууллагын 1000 гаруй иргэд цуглаж, үзэл бодлоо илэрхийлэн Монгол ардын намын явуулж буй бодлого, гаргаж буй шийдвэрүүдийг дэмжихгүй гэдгээ хэлж байсан юм а. Өнөөдөр улс орон даяар ардчилсан намаас бүх нийтийн 50 жагсаалыг зохион байгууллаа. За бүх нийтийн эсэргүүцлийн жагсаалд улсны нийслэлийн төв талбайд 30 мянган иргэн жагсаж, эсэргүүцлээ илэрхийлсэн бол 21 аймгийн нэгдсэн тоогоор 30 орчим мянга, нийтдээ орон даяар 60 мянган иргэн жагсаж, эрх баригчдад эсэргүүцлээ илэрхийлсэнийг албаны хүн хэлж байна. За тэгвэл тоос эсэргүүцлийн жагсаал Орхон аймагт мөн болсон бөгөөд одоо орон нутгийг удирдах яваа засаг дарга түүний баг хамт олонд ардчилсан намаас өгсөн албан шаардлагад хариулт өгөөгүйтэй холбоотойгоор эсэргүүцлээ илэрхийлсэн юм а. Эхний энэ сануулсан шаардсан бичгэнд хариу өгөхгүй байгаа явдал бол бидний одоо цааш тэмцэх олон түмнийг урайлж үгийг хэлүүлж эднэртэй тэмцэж огцортолно. Бүр цаашлаад улсын их хурл засгийн газрыг огсорч улсын их хурлыг тартал нь явах хэмжээнд энэ юм чинь өөрөө цаанаасаа энэ хүмүүсийн үйлдэл бол харуулад байна. Тэгээд бид ямар ч байсан өнөөдөр засаг дарга иргэдийн урлагийн дарга хоёр нь байхгүй байгаа юм байна. За орлогчдоос нь ямар нэгэн албан ёсны хариу аваад тэгээ өнөөдрийн үйл ажиллагаа өндөрлөх байхаа. За энэхүү жагсаалд иргэд идэвхтэй оролцсон бөгөөд 50 жагсаалын хэв журмыг зохицуулах зорилгоор цагдаагийн байгууллага хяналт тавин ажилласан. За жагсаалд оролцож буй иргэд ард түмний амьдрал уламд орцоор байхад нутгийн удирдлагын дарга нар гадаадад аялж, амарч зугаалж мөн иргэдийнхээ эсрэг захирамж шийдвэр гаргаж ажил хийж байгаа нэрээр мөнгө угааж байна хэмээн эсэргүүцлээ илэрхийлж байлаа. Явуулгүй бодлогын үүднээс ийм нөхцөл биднийг хүргэж байна. Бид нар бол одоо амьдралын ядуу нөхцөл байдал татвар нэмж байна. Өсөө ажилчдыг одоо амьдралтаа болгохын тулд янз бүрийн үйлдвэр томоохон хэмжээний бүтээн байгуулалтыг хийхгүй байна. Зөвхөн өөрсдөө одоо хүрээллийг дэмжсэн бодлогод явуулж энэ үүднээс үлдэл одоо энэ сагсаа цуглааны хийж байна да. Монгол орныхоо өнцөг болон бүрдүүлж болж байгаа өнөөдрийн жагсаалд бол нэгдгийг хүссэн. Нэгдүгээрт, хоёрдугаарт нь бол одоо энэ улс орны нөхцөл байдал өдрөөс өдөрт л ер нь амьдрал ахуй ард иргэдийн амьдрал ахуй бол хэцүү шүү дээ. Залуучууд бидний хувьд ч гэсэн энэ байдал бол одоо маш хүндээр тусч байгаа. Тэгээд энэ үүднээс нөгөө талаас гаргасан шийдвэрээсээ дандаа буцдаг. Тэгээд гаргаж байгаа шийдвэрүүд нь ямар ч бодлогогүй байдаг энэ улс төр тэр дундаа энэ ардын намын арга хэмжээ, бодлого шийдвэрүүдийг эсэргүүцэж үзэл бодлоо илэрхийлж жагсаж байна. 24 цагаар архины хувийнхаа варыг ажилуулад тэгээд архитектыг бүр ихсэж байгаа шүү дээ. Тэгээ Эрдэнэтийн ард түмнийг одоо цаахан залуучуудыг их архицсан болгож байна шүү дээ. Архитектч тийм ээ. Холбоотойг ард түм бүгдээр мэдчихэж байгаа шүү. Эрдэнэтийн ард түм бүгд мэдчихэж байгаа шүү. Хувийн бараа ажилуулж байгаа та манай эрх хөрөх дарга нар 24 цаг болгож байгаа шүү. 24 цагаар архины дэлгүүр баар ажиллаж яхан удаа байхгүй одоо л ажиллаж байна шүү дээ. За жагсагчд болоод ардчилсан намын төлөөллөөс аймгийн захиргааны удирдлагуудад жагсаалын дагуу шаардлагыг хүргэж өмнө өгсөн албан шаардлагад одоо хүртэл хариулт өгөөгүй талаар тамгын газрын даргаас тайлбар авсан юм а. Тэгээ шаардлагыг 29-ны өмнө өгөөч гэдэг юм хэлсэн. Биднээс ч бараг 14 20 тонж шүү дээ. Бас бичиг бол явсан л да. Их удаж байгаа. Маш одоо хангалтгүй иргэдийг олон түмнийг одоо иймэрхүү байдалд хүргэж байна. Энэ дээр бол ардчилсан намын зүгээс маш их харамсаж байна. Тэгээ энэ албан шаардлагын хариуг дорн өгөөд ийм хэмжээнд очиулахгүй байх боломж бол та нарт байсан гэж бодож байгаа. Тэгээд засаг төр барьж байгаа энэ төрийн албан хаагчнууд удирдлагууд засаг дарга нар бол бас энэ иргэдийнхээ төлөө бас мэдэрч ажиллах ёстой гэдэг шаардлагыг тавиад байгаа. Эко оролтын хаадхийн замын асуудал. Дэлгүүр компани өөрөө хариуцлага. Бичгээр шаардлага.
За мөн энэ үеэр Орхон аймгийн засаг даргын орлогч Төвшин Жаргал сэтгүүлчдэд зарим нэг тайлбар хийлээ. За улс орон дээр ардчилсан нам жагсаал хийж байгаа гэдгийг намын дарга мэдэгдэж байгаа. Төрний одоо нэг жагсаалын хэсэг нь Орхон аймагт болж тодорхой хүмүүс оролцох шаардлагууд тавьж байгаа юм байна. Бид бол энэ шаардлагуудыг бол ардчилсан намын Батбыг Гамболд баасан жигуурыг хэвлэлийн баг хурлаа гээд шаардлага авчирч өгсөн л доо. Гэхдээ шаардлага гэхээс илүүтэйгээр бас их тийм одоо юу гэдгийг төрийн байгууллагын дотоод ажил бас албаны нууцтай холбоотой зүйлүүдийг авахыг ихээр хүссэн юм зүйл байсан. Бидэнд тэгтээ одоо тодорхой хэмжээнд хуулийн хугацаанд болоог байгаа учраас шаардлага хариуг өгөөгүй байна. Зөвхөн шаардлагандаа юу дурдсан байсан бэ гэхээр албан томилтоор их гадагшаа явж байна. Одоо төсвийн мөнгийг өрн таран хийж байна гэдэг. Тэгээ биднээсээ одоо засаг дарга түүний баг хамт олон 21 баг төрийн албаа агчид нийтдээ 5000 орчим иргэнтэй нүүр тул уулзалт хийлээ. Шилний цаанаас биш. Тэгээ уулзаад явж байхдаа бидний албан томилтын талаар бүх одоо иргэдэд тайлбар өгсөн. Ер нь бол Орхон аймаг өөрөө эдийн засаг одоо потенциалын хувьд өндөр, ах トゥ найрамдлын хамтын ажиллагаатай ямар ч засгийн үед одоо очиж уулздаг, аж байдлаа одоо ярилцдаг, бас тодорхой хэмжээнд хөрөнгө оруулалт авдаг ийм 10 гаруй одоо найрамд харьцаатай хотуудтай. Тэд нар мэдээж одоо шинэ засаг бүрэлдэснийг одоо мэдж байгаа учраас урилга ирүүлдэг. Бид нар тодорхой хэмжээнд очиж ажлууд ярьж байгаа. Хамгийн нэг том жишээ бол бид нар Солонгос улсын Шихи хотод альчилсан. Үүний үр дүнд 1200 айлын орон сууц 1,200,000 төгрөгөөс дээш гарахгүйгээр баригдах гэж байна. Энэ томилтын зардал нэг 3-4 орчим сая төгрөг орсон. Зөвхөн замын зардал. Замын зардлаа бид нар авч очдөг заадлал бүгдийг л даадаг. Ийм л одоо бас айлчлалын гол шиг л ийм л. Улс төрийн сөрөг хүчин цөнх болсон улс төрийн намын хийж байгаа ажил. Энийг арилсан намыг бид буруу шахахгүй байна. Зөв. Үнэхээр бас бид үнэхээр харахгүй, мэдэхгүй одоо хийрхэж сайрхсан бас зүйл байхыг үгүйсэхгүй. Ингээд одоо боломжтой ярианы шаардлага тавьж байгаа. Тэгээ бид энд хариулт өгч чинь тун бодохгүй хариултуудыг өгнө. Энэхүү Орхон аймгийн иргэд болоод ардчилсан намын жагсагчид амрын талбайд 2 дахь удаага шүгэлтэй тайван жагсаалыг хийж хэлий гэсэн бүхнээ дуу хоолойгоор нэгтгэн илэрхийлж дарга удирдлагуудад шүүмжтэй хандан за цаашид ч тэмцээ байна гэдгээ мэдгдсэн юм а. Орхон аймгийн мэргэжлийн хяналтын газраас сургууль цэцэрлэгийн ойр орчимд за үйл ажиллагаа явуулдаг дэлгүүрүүдэд шалгалт хийлээ. За манай аймагт сургуулийн ойр орчмын 50 метрт үйл ажиллагаа явуулдаг 5 дэлгүүр байдаг бөгөөд за нэг нь пирожки, оромог зэрэг за түргэн хоол зарж байсан зөрчлөөд илрээд байна. Сургууль цэцэрлэгийн таны газарт шарж хуурж болгосон за хүнсний бүтээгдэхүүн хоол зарахгүй байх үүрэг даалгаврыг аймгийн засаг даргын тамгын газрын даргавч үүний биелэлд хангалттай хэмжээнд байгаа. Гэтэл сургуулийн ойр орчмын дэлгүүрт шарж хуурсан пирожки түргэн хоолны бүтээгдэхүүн зарж байгаа нь бага насны хүүхдүүд буцаад биед муу хүнсний бүтээгдэхүүн хэрэглэх хэрэгслийг дагуулж байгаа. Тиймээс Орхон аймгийн мэргэжлийн хяналтын газраас сургуулийн ойр орчмын дэлгүүрт шалгалт зохион байгуулж шарсан бүтээгдэхүүн түргэн хоол зарж байгаа эсхийг шалгалаа. Үүнд 8 дахь сургуулийн хажуудлын лаги жавхаа дэлгүүр, 4 дугаар сургуулийн итгэл дэлгүүр, 5 дахь сургуулийн 9 эрдэнэ зэрэг 5 дэлгүүр хамрагджээ. Шалгалтаар хайрхан дэлгүүрт пирожки, оромог зэрэг түргэн хоол зарж байгаа нь илэрсэн байна. Тиймээс тухайн дэлгүүрт албан даалгавар хүргүүлж зөрчлийг арилгах чиглэл өгчээ. Үүний дагуу гүйцэтгэлийн хяналт тавихад зөрчил дутагдлаа арилгасан юм. 1 сарын 23-ны өдрийн хийгдсэн хяналт шалгалтаар бол хайрхан дэлгүүр буюу 4-р арамжлалын хажуудлын дэлгүүрт ширхгийн хоол, пирожки, оромог худалдаалагдчихсан илэрсэн. За тэгээд тухайн аж ахуйн нэгжид бол зөрчлийг арилгуулах тодорхой хугацааны үүрэг даалгавар өгсөний дагуу 1 сарын 29-ны өдөр гүйцэтгэлийн хяналт шалгалтыг хийсэн. Гүйцэтгэлийн хяналт шалгалтаар бол Орхон аймагт үйл ажиллагаа явуулж байгаа сургуулийн ойр орчим байрлах 5 дэлгүүр маань ширхгийн хоол, шарсан хайрсан бүтээгдэхүүн худалдаалахыг бол бүр мөсөн зогсоосон байгаа. Торгох арга хэмжээ бол байгаа. Зөрчлийн тухай хуулийн дээр бол бид эхлээд аж ахуйн нэгжтэй бас сануулах ёстой. За сануулаад тодорхой хэмжээний үүрэг өгсөний дараа биелүүлээгүй байгаа тохиолдолд зөрчлийн тухай хуулийнхаа холбогдох заалтуудын дагуу арга хэмжээ авах ёстой.
Эрүүл мэндийн сайдын 2013 оны 207 дот тушаалаар сургуулийн ойр орчимд худалдан борлуулахыг хориглосон хүнсний бүтээгдэхүүнийг баталсан. Үүнд жихэр, мөхөөлдөс, шоколад зэрэг энгийн нүрс үсэгтэй хүнсний бүтээгдэхүүн, нийлэг буюу химийн аргаар гаргаавсан кремтэй бүтээгдэхүүн, бүх төрлийн цуужуулсан, утсан, лазалсан бүтээгдэхүүн, өндөг, майонез, бүх төрлийн хийжүүлсэн ундаа, кофе, их тосонд шарсан бүтээгдэхүүн, хоол хүнс, шарсан дүмс, шаржигнуур дахиа, түргэн оол, шүлний тос, өөхөн тос түүгээр хийсэн бүтээгдэхүүн, дулааны боловсруулалтанд орсноос хойш тасалгааны хэмд 3 цаг буюу түүнээс дээш хугацаанд хадгалсан болон хонсон хоол хүнсний бүтээгдэхүүнийг сургуулийн ойр орчимд худалдан борлуулахыг хоригложээ. Ер нь сургуулийн ойр орчмын дэлгүүрт ч биш, бүх төрлийн дэлгүүрт түргэн оол зарах нь хоройтой байдаг ч хуушуур бишгээ зардаг дэлгүүрүүд байсаар байна. За мөн энэ шалгалтаар хүнсний бүтээгдэхүүнийг хадгалахдаа зохиох хэмд хадгалаагүй нийтлэг зөрчил илэрсэн байна. Жишээлбэл амархан муудаг кремийн бүтээгдэхүүнийг 4-8 хэмд 60-аас 70% чигшэлд хадгалах ёстой байдаг ч үүнийг дагаж мөрддөг дэлгүүр ховрээжээ. Өвчтний өвчин идэвхтэй даамжирч түүнийг гэр бүл асарч халамжилж буй хүмүүсийн амьдралын чанарыг дээшлүүлэхэд чиглэсэн эмчилгээ асаргаа үйлчилгээ сургалт удирдлагыг хөнгөвчлөх тусламж үйлчилгээг хөнгөвчлөх хэмжилгээ тусламж гэдэг байна. Тэгвэл хөнгөвчлөх хэмжилгээний талаар салбар дундын хэлэлцүүлгийг өнөөдөр аймгийн засаг даргын тамхины газрын нийгмийн бодлогын хэлтсээс зохион байгууллаа. Орны 80 мянган төгрөг хүчтэй ямар ч аймаг эрүүл мэндийн газрын дарга Иргэдийн донд хөнгөвчлөх хэмжилгээ тусламж үйлчилгээ гэхээр зөвхөн хорт хавдар өвчнөр өвдсөн тохиолдолд хамааралтай хэмээх ташаа ойлголт байдаг. Зангаахын шинжлэх ухааны талаас бол өвчин нь эдгэршгүй үсэрхийлэлтэй. Хорт хавдар улаан хоолой нарийсан учир хоол идэж чадхаа байсан, турж идсэн, зүрх уушгины архаг дутагдaltaй, элэгний хатуурлаас хөвлөд их хэмжээний шингэн хуурсан, бөөрийн архаг дутагдaltaй, диализ нэмэргүй болсон, их хэмжээний харуулт эсвэл тархины хүнд гэмтлээс мөчтөн мэдээгүй болсон, хэвтрийн цооролт үүссэн, насны дороотолд орсон, дох өвчнөр өвчлсөн, эмэнд дасгалтай сүрээ зэрэг өвчтэй хүмүүсийн амьдрал өвчний төгсгөлийн шатанд өвдөлт завиур, шаналгааг хөнгөвчлөх бүхий л тусламж үйлчилгээг хөнгөвчлөх тусламж үйлчилгээ хэмээн үзэх болжээ. Тэгвэл орон нутагт хэрэгжиж байгаа эмч дэд хөтөлбөрийн хүрээнд засаг даргын тамхины газрын нийгмийн бодлогын хэлтсээс тус хөнгөвчлөх тусламж үйлчилгээ эмчилгээний талаар эрүүл мэндийн байгууллага бүсийн онцлогоо эмчилгээний төв, өрхийн эрүүл мэндийн төвүүдийн эмч мэргэжилтнүүдийн дунд хэлэлцүүлгийг зохион байгуулж байна. Гарлаа хөнгөвчлөх үйлчилгээ бол Монгол улсын хэмжээнд дэлхийн хөл нийлүүл алхаж байгаа энэ үед бол хүний хөгжлөө ярьж байгаа Орхон аймгийн хувьд бол энтэй зайлшгүй хөл нийлүүл алхах учиртай бид энэ дээр бас бодсон бодлого төлөвлөгөө юм байгаа. Гэхдээ өнөөдрийн энэ хэлэлцүүлгээс маш эренб дараатай ийм хэлэлцүүлэг болж Орхон аймгийн бодлого шийдвэр тусгагдана гэж найдаж байна. Энэ хэлэлцүүлгээс гарсан бүх санаачлалыг авч хэрэгжүүлж ажиллаж оновчтой хөрөнгө оруулалт хийхэд бэлэн байна. Хөнгөвчлөх хэмжлэхэн дээр зөвхөн хувь хүнд 100, 150, 200 мянган төгрөг өгөхөөс гадна яг хэрэгжүүлж байгаа бүс онцлогын хэмжлэгийн төв дээр та нарт нэвтрүүлэх ямар хөнгөвчлөх хэмжлэгээ байна. Тэгээд төслөө аваад дэмжихэд бэлэн байна гэд ингээ уулзж явахдаа хэлжсэн. За тэгэхээр энэ хэлэлцүүлгээс гарсан санаачлагыг бид хөтөлбөрийн хүрээнд орон нутагтаа бүрэн санхүүжүүлэлт хийгээд дагаж явах учиртай юм аа. 2004 оны эмийн жор бичих стандарт 5376-гаар юу гэсэн гэхээр ерөөсөө хөнгөвч хэмжлэгийн өвчтөнд өвдөлт намдаах морфины жорыг 5-аас 7 хоногт бичнэ. Тэгээд нэг жорын цаасан дээр нэг л төрлийн 5-аас 7 хоногийн эмийг гэдэг маань зарим хүнд бол 100 шахмалч бичиж болно. Зарим хүнд 200 шахмалч бичиж болно. Зарим хүнд 60 шахмал бичиж болно. Тухайн хүний өвдөлт янз янз штэ. Нэг нь 10 дугаар зэргийн, нэг нь 7 дугаар зэргийн, нэг нь хоногтоо 30 мг морфинд намдаг бол нөгөөх нь хоногтоо 300 мг морфинд намдахгүй ч гэж байна. Манайд 1000 мг морфинд намдахгүй байгаа хоёр өвчтөн өнөөдөр Улаанбаатарт байж байгаа 30 эдгээр настай 40 эдгээр настай эрэгтэй эмэгтэй хоёр. Мянгаараа хоногтоо авч байгаа шүү дээ. Энийг бас манай энэ юуныхан бас их зөв ойлгохгүй бол тэдээс илүү бичихгүй энэ төргээд хүний эрхийг бас зөрчил тэр эмчил шийдэж байгаа. Эмч энэ хүнийг энэ намдаа чадахгүй байна л үл тэр эмч өөрөө шийдэж байгаа тийм. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зүгээс нийт нас баралтын 60% нь хөнгөвчлөх тусламж шаардлагатай байдаг гэсэн судалгаа гаргажээ. Орхон аймгийн тухайд 2017 онд нас барсан 493 хүний
300 орчимд нь хөнгөвчлөх тусламж хэрэгтэй байсан нь харагдаж байгаамаа. За одоогийн байдлаар аймгийн хэмжээнд 1343 өвчтөнд хөнгөвчлөх тусламж хэрэгтэй ба үүний 398 нь хавдрын 3-аас 4-р үе шатанда байгаа өвчтөнгүүд юм а. За мөн тархины цус харуулт, зүрх уушгины архаг дутагдал, чихрийн шижингийн хүндэрсэн хэлбэр, сүрье, бөөрийн архаг дутагдал гэх мэт өвчлөлүүдээс шалтгаалan хөнгөвчлөх тусламж авах шаардлагатай иргэд байгаа юм а. Өнөөдрийн байдлаар аймгийн хэмжээнд бол 1343 иргэн хөнгөвчлөх тусламж үйлчилгээ шаардлагатай хэрэгцээтэй байна гэж бүртгэгдсэн байдаг. Үүний 398 нь хавдрын шалтгаантай. За 945 нь бол хавдрын бус шалтгаантай ийм хүмүүс байна гэж. Тэгэхээр 398 хүний 344 нь хорт хавдрын 3-р үе шат, за 54 хүн нь бол хорт хавдрын 4-р үе шатанд байна гэсэн ийм тоон судалгаанууд байна. Тэгэхээр одоо энэ аймагт үзүүлж байгаа хөнгөвчлөх тусламж үйлчилгээний байдал өвчлөлийн бүтцээс тусламж үйлчилгээнд хамарсан бүтцийг харахад бол манай аймагт хавдрын шалтгаантай хөнгөвчлөх тусламж үйлчилгээ болвол нэлээд бас төлхөө хүргэгдээд хавдрын бус шалтгаантай өөрөөр хэлбэл зүрх уушгины архаг дутагдaltaй, цоорсон, насны дарааталтай гих мэт ийм хүмүүсийн хүмүүст хүрэх тусламж үйлчилгээ болвол жаахан дутагдaltaй харагдаж байна уу да гэсэн ийм өрчлсөн дүгнэлт бас гарч байгаа. За эрүүл мэндийн байгууллагуудын түвшинд болохоор бид нар эрүүл мэндийн газрын түвшинд хөнгөвчлөх тусламж үйлчилгээг бол тусламж үйлчилгээнийхээ тэргүүлэх чиглэлүүдийнхаа нэгэнд авч үздэг. За аймгийн хэмжээнд 15 ор батлуулсан. За хувийн хвшлийн ортой эмнэлэг 1, клиникийн эмнэлэгт 1 тусгай зөвшөөрөл олгож бид нар үйл ажиллагааг дэмжиж мэргэжил арга зүгээр хангаж ажиллаж байна. Орхон аймгийн хувьд хорт хавдартай иргэдийн эмийн зардалд дэмжлэг үзүүлж эхэлсэн бөгөөд 2017 онд нийт 916 хүнд 124 сая төгрөг, дотоод гадаадын эмчилгээнд явахад зориулан мөн тодорхой тооны мөнгөнд тусламж үзүүлжээ. За түүнчлэн манай аймагт хорт хавдартай өвчтөнд химийн эмчилгээ хийж эхэлсэн бөгөөд эм тарианы зардлыг орон нутгийн төсвөөс шийдвэрлэн 20 сая төгрөг зарцуулжээ. За бүсийн анхлахын эмчилгээний төвд 2 өрөөг хөнгөвчлөх эмчилгээний чиглэлээр тогтжуулан нэн шаардлагатай тоног төхөөрөмжөөр хангасан байна. Сар шинийн баяр төгөхөөр ил задгаа худалдаа нэмэгддэг. За энэ жилийн хувьд ил задгаа худалдааг зэгцэлж худалдааны гудамжинд төвлөрүүлэхээр болсон байгаа. За мөн махны худалдааг 5 эрдэнэ худалдааны төвд төвлөрүүлэхээр шийдвэрлсэн байгаа. За гэсэн ч худалдааны гудамжинд ирж мах зарж байгаа иргэд байсаар байна. За энэ нь эрүүл ахуйн шаардлага нөхцөлийг хангахгүй юм. За тиймээс холбогдох албаны хүмүүс зориултын газар махаа худалдаалахыг шаардаж байна. За аймгийн засаг даргын захирамжаар ил задгаа худалдааг бол худалдааны гудамжинд төвлөрүүлэн, за харин махны худалдааг бол 5 эрдэнэ худалдааны төв дээрээс иргэдийг худалдаа авах нөхцөл боломжоор хангана гэсэн захирамж бол гарсан байгаа. За гэтэл яг өнөөдрийн байдлаар гэх юм бол худалдааны гудамжинд эрүүл ахуй шаардлага хангаагүй орчинд мах зарж байгаа, худалдан борлуулж байгаа иргэд бол байсаар байна. За цагдаагийн газар болоод Баян Өндөр сумын мал эмнэлэг үржлийн тасаг хамтран эдгээр иргэдийг худалдааны гудамжинд эрүүл ахуйн гол шаардлага хангаагүй газар мах зарж болохгүй гэдэг шаардлага нөхцөлийг тавьж байгаач яг энэ мах худалдаж борлуулж байгаа хүмүүсийн хувьд бас өөр байр суурийг илэрхийлж байна. Хаана дэмжиж байна? Ганц хүний ирэхээр шийдлүүд өгч байна. Тэр лүү чи оноо явж байгаа юм уу? 20 мянгаар хий яваад ирэх хий. Ийчийн оноо яваад байгаа. Монголд яад юм чи. Тэгээд чи яад бидээс мах авч байгаа хүмүүс үү? Гадуур карвата хүн яагаад зогсоохгүй. Энэ ард ирэх амьдрах яд зогссон шүү. Үнэхээр махаад ч шүү бид нэг худалдааны стандарт гэж байдаг. Байж болно. Худалдааны стандарт гэдэг наанаас ихтэй хүнсэн дээрээ байна. Ямар ч улсын, ямар ч их орон зай юу. Гадаа дотоо хаач юм зараа зогсчод иргэдний ихтэй юу. Нэг сараас хүн болон гэдэг чинь нэг сараас махын цугласан бол амар юм даа. Ингээд лээ. Үнэхээр бид нар ч ингээд нэг дараас он ч өгчүүлчихэд тийшээ хэн явчих юм бэ? Такси авахгүй юм чи.
одоо хүн амтнаа татмаар байна бид нар чинь. Манай худалдаа Нэг дараас юм аа. худалдааны боломжинд оруулах. Түүний голт нь ингээд бүгд байж байгаа. Эрдэнэт хот гэдэг аюултай хот шиг шүү. Уудынхаа бүгд байж тавьсан тийм аймаг нэг ширхэг байх. 10 хоног үзэл бол нэг үл наадмын талбай наадталт юу гаргач болдгоо юм уу? Уул нь гаргаад нэг 2 жил айгүй бас зэгцтэй замбраатаа бас байсан шүү дээ. Тэгээд өгчхөд уул нь сая 10 хоног лэмчин чинь нэг хөгшин хүн эндээс 10,000-аар таксидал явлаа. Эргээд 10,000-аар таксидал нэг ганц ямааны мах хоньны мах чирээл явах хэцүү үсттэй. Таны хувьд танаас ирсэн байд яг нөгөө малчид өөрсдөө маха зарж байгаа гэдэг утгаараа өнөө үед бас арай малыг л зарах гэж зогсчихлаа. Иргэдийн ер нь худалдаа авчдын хандлага нь ямар вэ? Та нарыг энд байхад юу? Энд байхад бол сайн байна болж гин ойрхон ер нь болж гин. Тийшээ бол ерөөс унаа нийтийн тэрийг явахгүй шүү дээ. Тэгэл дан таксиг хөсөлж явна. Жирэхтээ 5 буцахтаа 5 зарим нь 15,000-аар явж ирж байгаа гэж шүү дээ. Тэгэхээр чи хэцүү үсттэй. 10 хоногийн нэг зөвшөөрөл гаргаж өгөөд энд ч юм уу энэ хоосон талбай байж хад яг нэг авах ёстой шинжилгээг нь аваад юуг нь зөвшөөрлийг аваад татвар төлбөрийг аваад яаж ч болдгүй юм болов гэж. За тэгэхээр яг иргэдийн зүгээс энэ махны худалдааг жишээ нь хаана байвал зүгээрх юм мэдээж иргэд бол одоо өөр таархан байгаа гадраас махаа худалдаж авах төлхөө хүсэлтэй байгаа дах шиг байна те. Таны хувьд яг ямар вэ? За миний хувьд бол энэ худалдааны гудамжинд мах гарч ирвэл энэ Эрдэнэт хотын бараг бүх ард түмэн баярлах байх. Ягаад тэгэхээр ганц төлгөний мах орж явдаг тэрийгээ чирч явах гэж бараг тэр харьяалтай орой дээр шахууд юм байна. Тэр орно гэдэг чинь зардлах орно, такси унаа орно. Тэгээ эндээс нэгдүгээр чинь хоёрдугаарт овөөж одоо мах хөлдөө мах ямар хүний эрүүл ахуй таарахгүй юм байх ус монголчууд хөлдөө махаа цасан дээр гүсэн дээр тавьж байгаа идэж байгаасаа энд бол би баяртай байна. Хэрвээ энд байх юм бол хөгшин биднүүд одоо энэ настангууд овөөж мах авахгаар нөвдний хүүтэн цасан шуурган дотор хаа тэр урд хуулын оройд давж чадахгүй. За тэгэхээр худалдааны гудамжинд ил затгаа худалдааг бол төвлөрүүлж байгаа. За гэхдээ мэдээж мах бол одоо эрүүл ахуй шаардлага хангасан газар өөр худалдаалагдах ёстой хүнсний одоо гол нэрийн бүтээгдэхүүн. Яг өнөөдрийн байдлаар энэ худалдааны гудамжинд үүссэн нөхцөл байдал ямар вэ? За өстой холбогдох албанаас тавьж байгаа шаардлагыг одоо энэ худалдаа эрхлэгчид хэрхэн хүлээж авч байна? Ер нь бол энэ 2-3 жилийн өмнө бид нэр бас энэ махны худалдааг одоо цэнгэл төрөлнгийн арын талбайд бас ард иргэдийнхээ хүсэлтийн дагуу худалдааг бол зохион байгуулад явж ирсэн. За ер нь тэр 2-3 жилийн тэр хугацаанд одоо бас тэр ил задгаа цэнгэл төрөлнгийн ард тэр явуулж ирсэн нөхцөлдөл тэр ариун цэврийн шаардлага бол огт хангагдахгүй байна гэсэн дүгнэлтийг бол хийсэн. Тэгээд ер нь бол 2 жилийн өмнө улаасаа засаг даргын захирамж, сумын засаг даргын захирамж гараад ил задгаа худалдаа эрхлэгчдийг журамлах. За мөн одоо бас энэ жил бас дахиад тэр захирамжаа хүчжүүлсэн. Захирамжийг бол бас сумын засаг даргын захирамж гарсан бас 36 тоо захирамжийг гаргачихсан. Энэ хэрэгжилтийг бол хангах гэдэг. Одоо бүгд одоо холбогдох байгууллагууд хамтран ажиллаж байна тийм. Цагдаагийн газар байна. Мэргэжлийн ханалт, за баян өндөр сумын засаг даргын газар гэдэг. Ингээ явж байна. За дээр нь бидний махны худалдааг хотын төв рүү оруулах боломжгүй, ил задгаа худалдах боломжууд заавал хаах хэрэгтэй. Яагаад гэвэл одоо энэ чинь 4 аймгийн 10 сумд болон гоц халдвар төвчин гарч байна. Зөвхөн одоо ард иргэдийн ойлголт нь шүлгийн өвчийг газар авчлаа гэж ярьдаг. Зөвхөн шүлгээгээр зогсохгүй шүү дээ. Энийг дагаад төрөл бүрийн одоо бас асуудлууд байна. Тэр нь энэ шинжилгээнд хамрагдаж бас малын мах маань худалдаанд гарах хэрэгтэй. Тэгэхээр 5 эрдэнэ цаг дээр тэр шинжилгээнд хамруулах тэр хариуцсан малын эмчтэй, байцаагчтай ийм асуудал руу бид нэр цаашид явна. Ер нь бол цаашид энэ битүү худалдаа хүнсний захаар дамжуулан худалдаалах энэ одоо цогц үндсэндээ бол энэ малын мах маань хаанаас гарч ирсэн. Тэр нэг уул мөрийг мөшгөн тогтоох, гарал үүслийг заавал тогтоох гэсэн асуудал байж байгаа. Дээр нь бол одоо энэ шинжилгээнд хамрагдаагүйгээр энэ малын маханд агуулгадж байгаа тэр нэм тарилга, вакцины тарилгын одоо тэр орс найрлага сүүлийн үед бол маш ихээр яригдаж байгаа. Энэ бол бүр одоо мал эмнэлгийн шинжилгээ хонд бол энэ дээр бол онцгой анхаар. Ер нь хүн цаашид бид энэ малынхаа махыг ер нь молоожхон гаралтай бүтээгдэхүүнийг эрүүл байлгаснаар цаашдаа хүнийхээ л эрүүл мэндийг хамгаалж байгаа шүү дээ. Тийм учраас энэ асуудал дээр бид нэр бол нэлээд онцгойлон цаашд анхаарч ажиллах хэрэгтэй л гэдэг дээр бол хатуу барь зуртай байна. Худалдааны гудамжинд энэ мах худалдааснаар ямар эрсдэл үүсч болох байгаа вэ? Тэгээ ер нь бол одоо ер нь ойлгомжтой л да энэ ахуй нөхцлөөс ахуулаад энэ чинь бас нэг яг уу одоо хүйтэн байна, цастай байна, яг уу шороотоосны харьцангуй байгаагаа ч гэсэн хүний хөлөөр бол заавал одоо нян бактери бол ил явж идэг. Тийм учраас одоо энэ дээр бол бид нэлээд хатуу анхаарал тавих хэрэгтэй. За ер нь бол хүн их очдог тэр газруудаар худалдаа үйлчлэгээ эрхлэх зүтгэдэг нь бол ард иргэдийн хүсэл юм аа.
энэ нөхцөл болцоог нь хангаж өгөөч гэсэн асуудлыг ярьж байгаа. Тэгээ энэ өсөл одоо бодлогын төлөө бид нийцүүлэх гэж худалдааны гудамжинд чинь бүр 300 гаруй сая төгрөг гаргаж иж бас чинь тогтчихсон. Энэ талбай дээр бол бас энэ үйл ажиллагааг цааш нь цэгцлэх энэ тал дээр явах нь зүйтэй байл гэж бодож байна. Яг 5 эрдэнэ худалдааны төвөөс бас энэ одоо яг худалдаа эрхэлж байгаа хүмүүс бас нэг хөнгөлөлттэй нөхцлөөр тийм одоо зохицохтой талбайг нь гаргаж өгөө гэсэн юм билээ. Тэрний талаар дэлгэрэнгүй байвал. Тий, ер нь бол 5 эрдэнэ худалдааны төвийнхэн бол энэ дээр бас ч гэж төр захиргааны байгууллагатай хамтарч ажиллах талаар санаачлал гаргаж ажиллаж байгаа ш. Одоо энэ цагаан сар хүртэлх нөхцөл өөрснөө одоо бага урын автобус гаргая. Микро автобус гаргая. Тэнд одоо үндсэндээ махан авчихсан улсууд буцах унаагүй байвал бас тэрэн дээр нь үйлчилж өгөө гэсэн одоо тэр яг хөө ер нь бол бас цагаан сарх төгтөл энэ ард иргэдийн ачааллыг дуустал нь одоо тэр үйлчлэгийг явуулж өгөө гэсэн дээр бүр тохирчихсан байна. За мах гэдэг бол мэдээж хүнсний иргэдийн гол нэрийн бүтээгдэхүүн учраас эрүүл ахуй шаардлага хангасан. За дээрэс нь гарал үүслийн бичиг тодорхой газарт бол худалдаалагдах ёстой. За 5 аймаг орон нутгийн зүгээс бол махны худалдааг бол 5 эрдэнэ зах дээр төвлөрүүлнэ гэсэн. За 5 эрдэнэ худалдааны захын зүгээс гэх юм бол яг одоо энэ худалдааны гудамжинд мах зараад байгаа иргэдэд одоо хөнгөлөлтөө өдрийн одоо 2000 төгрөгийн хураамжтайгаар одоо зогсоогоод тухайн одоо зай талбай дээр маха худалдах нөхцөл боломжоор хангаж өгье гэсэн саналыг бол бас тавьсан юм байлээ. Тэгэхээр иргэдийн зүгээс одоо гол худалдаа эрхэлж байгаа хүмүүсийн зүгээс гол тавиад байгаа асуудал нь гэх юм бол 5 эрдэнэ худалдааны төв бол одоо маш хол байдаг. Иргэдийн урсгал байдаггүй. За яг энэ цагаан сарын хугацаанд бол 10 хоногийн хугацаа байдаг учраас одоо яг иргэдийн гол одоо нэг дороос цагаан эдээ болон мах хүнсний бүтээгдэхүүнээ худалдаад авах боломж нөхцлөөр хангаж худалдааны гудамжинд одоо маха зарах хүсэлтэй байна гэсэн саналыг бол тавиад байна. За гэхдээ одоо аймаг орон нутаг гэдэг бол өөрийн хууль дүрмтэй учраас за худалдааны гудамжинд ялангуяа махны ил задгаа худалдааг явуулахыг бол хоригдж байгаа. За тийм учраас эдгээр иргэдийн бол нүүлгэн шилжүүлэх ажлыг зохион байгуулж дуусч байна. Орхон аймагт зөнхлөн тохиолдох халдварт өвчнийг элэгний хорт хавдар тэргүүлж байгаа юм а. За мөн хавдраар нас барж байгаа иргэдийн дийлэнх нь элэгний хорт хавдраар нас барж байгаа юм. За тиймээс эрт илрүүлэг урьдчилан сэргийлэх үйлчлэх ажлыг зохион байгуулж байна. За үүний үр дүнд хадрын эхний үе шатанд онцлогдож байгаа хүмүүсийн тоо нэмэгцээр байгаа юм. Орхон аймагт зөнхлөн тохиолдох халдварт өвчнийг элэгний хавдар тэргүүлж байна. За мөн хавдраар нас орж байгаа иргэдийн 1-р элэгний хорт хавдартай хүмүүс орж байна. Тодорхойлбол 2017 онд онцлогдсон хавдрын 38% нь элэгний хорт хавдар, за нас орж байгаа иргэдийн 40 орчим хувь нь элэгний хорт хавдраар нас орж байгаа иргэд байсан юм. Элэгний хорт хавдраар эрэгтэй хүмүүс төлхөө өвддөг бөгөөд за насны хувьд 45-аас 60 насныхан онцлогдож байна. Мөн хорт хавдартай гэж онцлогдож байгаа хүмүүсийн 90-ээс 95% нь элэгний БЦ вирустай байсан байна. За хамгийн нэгдүгээрт орж байгаа өвчлөл болохоор элэгний хавдар агаад байгаа. Ерөнхийдөө 30-40% нь элэгний хавдар эзэлж байгаа. Энэ өвчний шалтгаантай жил болоогүй хүмүүсийн нас оролт хүртэлтэй элэгний хавдраар хамгийн төргүүлэх байр нь болохоор элэг ходоод тэгээд бүдүүн шулуун гэцэх хөх умаа үзүү дагунгалж ихсэж байгаа. Мөн энэтэй зэрэгцээтэй хавдрууд жил эрт тусмаа хавдрын тоо нэмэгдэж байна. Хавдрын төрлүүд нэмэгдэж эхэлж байгаа. Одоо ясны хавдар, цусны хавдар, тэгээд өмчин тархинд дүүс хавдар өдрөл улам бол ихсэж эхэлж байгаа. Тий, ерөнхийдөө болохоор элэгний хавдар бол дийлэнх хувийг эзэлж байгаа. Мөн дээрэс нь одоо элэгний эрт илрүүлэг бас ихсэнтэй холбоотойгоор эрт үеийн онцлог бол Элгийн нүлийн эргэтэн гэдэг утгаараа вирустэй өвчүүлж эхэлсэн ч хүн мэдэх боломжгүйдэг. Зөвхөн шинжилгээ өгсөний дараа оншин тодорхойлдог. Гэсэн ч эргээд эрт илрүүлэг урьдчилан сэргийлэх үзлэгт өөрсдийн сайн дураар хамрагдах нь хангалтгүй байдаг байна. Бид бас эмнэлгийн хийсэн судалгаагаар Орхон аймагт 5 хүн дотмын нэг нь элэгний ямар нэг вирусын халдвартай гэнэ. Өөрөөр хэлбэл 100 мянган хүн амын 20% нь элэгний ВЗД вирусын халдвартай бөгөөд үүний 90 гаруй хувь нь өөрийгөө мэддэггүй гэсэн таамаглал байдаг гэж. Тиймээс иргэдийг эрт илрүүлэх шинжилгээнд хамруулах шаардлагатай байна. За өнгөрсөн хугацаанд Орхон аймагт элэг бүтэн Монгол хөтөлбөр хэрэгжиж байсан юм. За энэ жилийн хувьд бол аймгийн засаг даргын тамгын газрын дэмжлэгтэйгээр элэгний вирусгүй эрдэнэ тоот аян бол маш цаг өрнсөн. Энэ аян бол эргэжил үргэлжлээд өрнөн. За энэ хүрээнд бол иргэдийн энэ хөтөлбөрт хамрагдах хэрэгтэй оролцоо эдгээр бол сайжраад явнаа.
2017 онд эрт илрүүлэг урьдчилан сэргийлэх ажлыг зохион байгуулсны үр дүнд хавдрын эхний үе шатанд онцлогдож байгаа хүмүүсийн тоо нэмэгдэж байгааг хэлж байна. Тодорхойлбол 78 хүн эхний үе шатандаа онцлогджээ. 2017 онд дэлгэний хорт хавдрыг эрт үед нь илрүүлэг үзүүлэлт Орхон аймгийн хэмжээнд 35% болсон нь улсын дунджаас 7 дахин их байна. Мөн ВЦ вирусын илрүүлэг шинжилгээ сургалтанд хомрогдсон 20 гаруй мянган иргэн, С вирусын эмчилгээ хийлгсэн 1250, Б вирусын дархлаажуулалтанд хамрагдсан 5651 иргэн байгаа юм. Saffron Fried Chicken нь анх 1970 онд Англи улсад нэгдсэн бөгөөд өнөөдөр дэлхийн 70-аад улс оронд 700 гаруй салбартаагаар амт чанартай шарсан дахиагаар түрхэн шуурхай үйлчилж байна. Манай компани нь Монгол улс дахь анхны салбараа Эрдэнэт хотод нээж байгаатай холбогдуулан дараах ажлын байранд та бүхнийг урьж байна. Үүнд ерөнхий менежер, ээлжийн ахлах, Нэров, Кас, бэлтгэгч, үйлчлэгч, харилцаагуудаас 8887 2354. Saffron Fried Chicken-ийг иргүүлд тавтай морилно. Архангай аймгийн Сарлын сүүд цагаан эдэг ямар ч холцгүй оргиор нь уламжлалт аргаар боловсруулан нэн шаардлагатай эрэлт хэрэгцээ нэмэгдсэн өвлийн хувирал болоод сар шинийн баяраар боломжийн үн ханшаар хэрэглэгчдийн таашаалд нийцүүлэн 9 Эрдэнэ худалдааны төвд төрүүлжсэн дэлгүүрээр Эрдэнэт хотын хэрэглэгч та бүхэнд худалдан борлуулж үйлчилж эхлэв байна. Эрдэнэт хотын хэрэглэгч та бүхэн сар шинийн эдээ будаа, сүү цагаан эдээ ууцны мах өвчөө, мөн бууцны мах амин дэмэр баялаг бүтээгдэхүүнүүдийг бүгдийг нэг дороос худалдан авах боломжийг мах сүүний цагаан эдээний төрөлжсөн дэлгүүрийн хамт олон олгоод байгаамаа. Архангай аймгийн Цахир сумаас 500 км-ийн цаанаас Эрдэнэт хотын хэрэглэгчдэд нийлүүлэхээр дөнгөж авчраад байна. Сар шинийн баярын бэлтгэл ажилд зориулан буусны мах, ястай ясгүй мах, хоньны тархан ууц, өхрийн өвчөө, мөн хуруу зузаан сарлын өрөм хатаж боловсруулсан ориг аар бол эзгий, хольсон тос, цагаан тос, цэцгий, сарлын шингэн болон хөлдөөсөн сүү, шар тос, хүүхэд багшуудад зориулан савлсан кальцар баялаг боловсруулсан аар бол эзгий зэргийг худалдаалж байна. За би сая Цахир сум руу яваад нэг хэд хоног манай төрлөө бас жоохон зуудтай өвлөж жоохон хөндөрч байна. Тэгээ ер нь манайх ч угаасаа энэ баян дүр сумтай шип тогтоосон байгаа. Тэгээ тэрнийхээ доо нийлүүлэлтээ хийгээд манайхан тэндээсээ угаасаа манай сумын иргэд бэлдэцтэй надад угаасаа нааш нөхчүүлэхэд нөөцлсөн байсан. Тэрийг ингээ ачаад одоо зөвхөн энэ машин ихэд 3 ачиж байна. Энэ манай найз жолооч нь байдгийг. Тэгээд одоо бид нар урд чинь орж ирэл одоо ачаагаа болох гэж байж байна. Цагаан эдээ уусны хань хүрээ өвчүүх мэт юмуд л одоо буух гэж байна. Хамгийн гол манайх нөгөө тэндээсээ яг цэврээрээ хөдөлгөөн хүмүүсийн хийдэг ямыг ингэж цэвэр зөөдгөр л давуу талтай юм уу да тий. Тэгээ одоо цаашдаа олон жилийн дөрөв үйлрэл бид нар хамтдаа харьцна гэдэгт бас итгэл төгсөл байна да. За үн анш хил махныхаа үнээр одоо ууцныхаа махыг гэтэл би одоо за хоньны мах ястай махны 5500 6 махтай байгаа бах тийм ээ. Ууцаа бол 5200 300 хилээр дараа нь хааштай л одоо иддгээс хойш нэг жижиг 10 хэдийн хилтэй ууцсны мах зөвхөн сүүлнээс нь юм уу эвтэйхэн тавьснасаа өмнө үзэмжнээс нь одоо 150 200 гээл тэгдэг шүү дээ. Тэрнийг бас өөрчлөх ямар ч гэсэн дараа нь иддэг учраас ууцаа тавьчаа дараагаар нь хил махныхаа үнээр махаа идэх боломжтой гэдэг утгаар л тэгэд зарах бол бодолтой байна. Өхрийн хямгын гэсэн өхрийн ястай өвчөгөөс өхрийн ястай махны ханшаар хэлэл зарна. За Архангай Цахир сумаас сүү цагаан эдээ мах одоо сар шинийн бэлтгэлээ бас базаагаад ирчээ. Нэг явалтандаа хичнээн тонн цагаан эдээ бараа бүтээгдэхүүн нийлүүлж ирж байна. За одоо энд нэг 10 тонн ачаа байгаа. 10 тонн цагаан эдээ мах 10 тонн ачаа байгаа да. Та ер нь одоо хэдэн удаа энэ хооронд ачаа тээвэрлэж ирвэ? Зам хэрэг ах юм? Энэ нөвөл бол 3 дахь одоо ирээд байж байна. Тэгээд сая өмнө явахад бол зам гайгүй байсан. Сая бол цас орсон, жаахан хунгарлсан байна. Тэгтээ ч яах вэ? Бас болчлаа. Тэгээд энэ манай
сум ч одоо Далай Чонхорвангийн хушуу Аранга аймгийн хамгийн баруун талын хойтлын сум байдгийг. Тэгээд Далай Чонхорвангийн хушуу гэж яг л сарлагын цөм нутгал та. Тэгээд тэр Эрдэнэс яг тэр хүртэл яг хэдэн километрийн зай? 550 км. Мөн сар шинийн баярын бэлтгэлээ хангаж байгаа хэрэглэгч та бүхэнд дуулгахад баяраас хойш хувь хүртээхэд тохиромжтой 100 хатааж бэлтгэсэн 120 ширхэгтэй аар болон тавгийн идэ 3 хос аар болон суур зэргээр тавгийн идээг засахыг уриалж байна. Махсуу цагаан эдэний худалдааны төрөлжсөн дэлгүүрт худалдаалагдж байгаа зарим үн ханшийг дуулгахад үхрийн цол мах 6500, үхрийн ястаа мах 6000, хоньны цол мах 5500, ястаа мах 5000, мөн ууцны махыг килограмм тутмыг 5000 төгрөгөөр худалдаалж байна. Хүний биед хамгийн ашиг тустай цагаан эдэний хувьд сарлын түүхий шингэн сүү 2800 төгрөг, Монгол шар тус 14000, сарлын тогооны өрөм 8-аас 15000, том жижигээс хамааран 8-аас 15000 төгрөг, холсон тос чихэртэй чихэргүүгээд 4000-аас 6000 төгрөг, аарц бөөрөн хилэн жижиглсэн нь 3500, килограмм тус бүрэн 3500, хагалсан аарц 3000 төгрөгөөр, мөн амтад тос мэхэртэй тос, ээзгэдээ холсон тос зэргийг килограмм тус бүрийг 12000 төгрөгөөр, тараг 2500 төгрөг, тахир хэвийн аар бол килограмм нь 18000 төгрөг, хэвийн аар бол ээзгийг 100000-аас 16000 төгрөгийн хооронд тус худалдаалж байна. Мөн Цэвэр Монгол сайн чанарын шимийн аригч худалдаалж байгаа тул та бүхэн сар шинийн баярын бэлтгэлээ бүгдийг нэг доороос бэлтгэх боломжтой. Манайх сар шинийн баярыг тохиолдуулан үйл ажиллагаагаа өргөтгөж худалдааны гудамжинд бараа бүтээгдэхүүнээ худалдаалж эхлэв байна. За хамгийн гол нь малын мах, сүү цагаан эдээг эрүүл ахуйн шаардлага хангасан орчин нөхцөлд худалдаалж байгаа гэдэг нь онцлог юм а. За манай хаяг 9 эрдэнэ худалдааны төв мах, сүү цагаан эдэний төрөлжсөн дэлгүүр өргөтгөл худалдааны гудамжинд байрлаж байна. Та бүхэн сар шиндээ сайхан шинэлээрэй. Хариулцаг мэдээллийн хөтөлбөр үзэгч та бүхэнд харилцагч байгууллагуудаас ирүүлсэн мэдээгээр өргөжлөл урьж байна. Монгол хүний уламжлалт сар шинийг өгтөж, Монгол уламжлал, Монгол чанар, Монгол хүний уран ухаанаар урлагдсан уран нарийн хийцтэй жинхэнэ Монгол брэндүүдийг нэг дороос худалдаа авах хамгийн өргөн төлөрсөн сонголтыг эрдэмтдчүүдэд өргөн барьж, үйлчлэгээний төвийн үлдэт булаг худалдааны төв энэ сарын 28-наас 2 дугаар сарын 21-нд дуустал хямдрал урамшуулалтай бас бэлэгтэй худалдаагаа дарснаа дуулгаж байна. 22 жилийн баялаг туршлагатай үлдэт булаг худалдааны төвийн савхин эдлийн тасагт 18 оны шин загварын савхин дэлгнүүд сар шинийн босгон дээр 10% хямдралтаагаар худалдаалагдж байгаа. Лархан их компани нэрийн бүх бараандаа сар шинийг өгтөд 10-40% хямдралыг зарлжээ. За Монголын сар болсон үндэсний үйлдвэрлэгчдийн бараа бүтээгдэхүүнүүд үйлдвэр үнэ таны гар дээр очихоор боллоо. Та сонгоо авсан бараагаа 10-50% хямдруулад бас дээр нь урамшуул бэлгийг дагалдуулан авах нэ. Үндэсний үйлдвэрлэлийн тэргүүлэгч салбартаа манлайлагч компаниудын бараа бүтээгдэхүүнүүд тасаг нэгж бүртээр ирсэн байна. Тухайлах юм бол энэ удаагийн үзэсгэлэн худалдаанд Байв компани Монгол гутлнууд орж ирлээ. Үйлдвэрийнх нь үнээр хүүхдийн болон том хүний Монгол гутлнуудыг та Эрдэнэтэд цор ганц худалдаалагдж байгаа үлдэт булаг худалдааны төвөөс сонгоо аваарай. Мөн Тод аймс компани 100% хоньны ноосон аймснууд жилетгүүд ирсэн байна. Арьс ширний салбартаа тэргүүлэгч Агни компани арьсан цүнх савхин хувцас төрөвчнүүд иржээ. Мөн Хөндөг компани Адууны арьсан гутал том хүний арьцмарын хувьд 35-аас 43 арьцмаар, хүүхдийн арьцмарын хувьд 25-аас 34 гэсэн сонголттойгоор ирсэн байна. Дасаг нэгж бүртээ сар шинийн баярын онцгой хямдралууд явагдаж байгаа шүү. Мөн Хажуу компани, Ширэн Тилээ, Бүс, Бисүүд компани, Төрөвч, Дархан эрхий компани, бараа бүтээгдэхүүнүүд, гутал, нэхий эдлүүд Монголдо үйлдвэрлэж байгаа. Хүний эрүүл мэндэд онцгой сан хэрэгтэй улаан цэс, цагаан цэс, гуулан цэс аягнуудыг оруулж ирлээ. Энэ удаад хамгийн өргөн сонголттойгоор байгаа гэдгийг хэлье. Цэс аягнуудын хувьд дунд жижиг том гэсэн хийж загвартай байна. Дээр нь цэс аяг, сэрээ, зэс, халбог, зэс, бугуйвч, модон дагш, аригны хул зэрэг сонголтууд эднийд нэр төрөл олонтойгоор байгаа гэдгийг дуулгая. Үзэсгэлэн худалдааны үеэр эдгээр бараанууд 10% хямдран таны гар дээр очино. Монголчуудын уламжлалт жилдээ ганц тохиох сар шинийн баяраар Ахмад Азай бурлууд, ах トゥ амраг садан, амт найз нөхөд, ажлын хамт олон гэд хамгийн дотн хүмүүстэй Монголын үндэсний брэндээр бэлэглэж үнцний хадгалсан мэргийн сонголтыг та хийгээрэй. Үлдэт булаг худалдааны төвийн дасаг нэгж бүрт Монголд үйлдвэрийн бараанууд дэлгэгдэж таны ирсэн хайсан бүхний нэгд орчуулж баялаг сонголтыг энэхүү үзэсгэлэн худалдаагаар дамжуулан таны өмнө өргөн барьж байгаамаа. Мөн үлдэт булаг худалдааны төвд Samsung брэндийн албан ёсны борлуулагч орж ирсэн гэдгийг энэ ташрамд дуулгая.
хэлжээ. Та үлдэд болог худалдааны төвийг зорион очиж сар шинийн чанартай бэлгэнүүдийг сонгоо аваарай. Ажлын ирж буй шар нохоо жилдээ илгээрийн хамгаалалтын төрлөөр төвшин амгалан байхыг ерөөй үлдэд болог худалдааны төвд өргөтгсөн үзэсгэлэн худалдаа 2 дугаар сарын 21-нд тусдал үргэлжилнэ. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр пүрэв гарагийн мэдээллийн хөтөлбөрөөр хүргэлээ. За мэдээллийн төгсгөлд ус цаг уурын орчны шинжилгээний газраас ирүүлсэн хоногийн цаг агаарын мэдээг хүлээн авч үзнэ үү? Баяртай үзэгчтэй.